Та сайн байцгаана уу? Наван Хулан гэдэг Glamour брендийн үүсгэн байгуулагч, Natural Essentials компани захирал байна. Өнөөдөр тэгээд таван асуултанд хариулах гэж байна. Таван асуулт маань энэ байна даа. Энэ дээр өгсөн байна. Хулангийн дуртай амьтан гэнэ. За, миний дуртай амьтан бол чоно байгаа. Айгуу сүртэй. Дээрэс нь морь байгаа. Хобби, өдөр тутмынхаа амьдралаа бас жоохон тэнцвэртэй байлгахын тулд балет хийдэг болсон. За, намайг юу гялалзуулдаг вэ гэнэ. Хамгийн гол гялалзуулдаг зүйл нь мөрөөдөл юм болов уу. Яг өөрийнхөө мөрөөдөлдөө хүрэхийн тулд өдөр болгон тэрнийхээ төлөө явдаг, тэрийгээ яаж хийхээр байна, яаж тэрэндээ хүрэхээр вэ гээд санаа оноонууд орж ирээд тэрэндээ өөрөө айгуу кайфтай байдаг. Тэгээ мөрөөдөлдөө хүрэхийн төлөө хамаг хүчээ дайчилдаг. За, Хулангийн өмсөх дуртай хувцас, нэг сүртэй хувцас өмсөд байдаггүй, аль болох энгийн бие тэвтэйхэн хувцас өмсөх дуртай. Тэгээд Хулан одоо юу хийж байна? Ажлаа хийж байгаа. Өдөр шөнөгүй ажлаа хийдэг. Ажил ихтэй бол байгаад байгаа. Тэгэхээр одоо л ажлаа хийж байна.